Өглөөний мэндийг хүмүүстэй MNC телевизийг сонгогдож байгаа та бүхэндээ баярлалаа. Яг одоо манай сонгогдох шууд группийн туушин төслүүд дээр очсон байна. Тэгээд өнөөдөр бол 2014 оны 9 сарын 10-ны өдөр за газрын тосны салбарынхны чуулга уулзалт Oil Mongolia 2014 чуулга уулзалт яг одоо туушин төслүүд дээр эхэлж байна. Ингээд MNC телевизийн шууд нэвтрүүлгийн багийнхан одоо энэ дэс энэ үйл ажиллагааг шууд сурвалжлан үзэж та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. Ингээд шууд нэвтрүүлгийн багийн хамтаага холбогдё. Монгол улсдан хамтаа тохон байгаад үзэж байгаа газрын тос шатгаан бүрэн үүсгэсэн чуулга уулзалтанд орохоор ирсэн. За хүнд төлөөлөгч та бүхэнд сентимфрийн газар Оуд Улхан яамны нэрээс болон хуваасаа хүн тодорхой илэрхийлж мэдлээ. Олон зүйл яригдсан газрын тосны тухай хувьд зайн хуудас сарын Монгол Улсын ерөнхий сайд хэлсэн боломжит газрын тос төрхий тос байрлалын хий боломжит тос газрын тос шатдаг замар замарын хий байрлалын битүүн өөрсний хүрээний таан хийгээд боломжит тос газрын тостай холбогдсон хайх холбогдох ашиглах хайлтаа зохицуулах их зүйл орчмотой болсон юм аа. Энэ их тоочны тухайд бол бид бол таатай орчмөлдөж чадлаа. Монгол Улсын газрын тосны салбарт олон улсын хэмжээнд өрсөлдөх чадвартай их тооч шинжилгээ гэж үзэж байна. Что-то раньше.